Энэ бол миний хүний хөгжил сангийн дэвтэр. Энэ дэвтэр надад, танд, бид бүгдээрэнд мань бий. Энэ бол Эрдэнэс таван толгой компанийн 1072 ширхэг хувьцаа нэмэн баталгаа. Хувьтай, хувьцаатай, өмчтэй, өнөөдрөөс илүү үнэт хүрэх баялагтай хүн бий. Миний нэг ширхэг хувьцааны үнийг энэ жил 933 төгрөг гэж зарласан. 1 сая 176 төгрөгийн үнэтэй хувьцаагаа би хүсвэл засгийн газарт зарж болно. Энэ бол ардчилсан намын 4 жилийн өмнө анхлан санаачилсан, ард түмэндээ амласан, амласнаа ажил болгож чадсан Эрдэнийн хувь. Эрдэнэс таван толгой компанийн сая төгрөгийн хувьцаанаас гадна эх орны баялагын олон ордоос энэ дэвтрээрээ би иргэний хувьд, эзний хувьд, Эрдэнийн хувьд цаашид эзэмших болно. Өнөөдрийн 1 сая төгрөгийн хувьцаа нь маргаашийн хүн шиг амьдрал, улс шиг хөгжлийн талаа гэж итгэдэг сая сая Монгол хүний нэг хүүгийн ээж хүний хань бий. Бид олуулаа, олуулаа бид хөгжин, олуулаа бид орд баялагийнхаа эзэн нь хүн шиг амьдрий, улс шиг хөгжий, улс шиг хөгжий. Олуулаа ялна шүү.